Ааруулан дуртай хүмүүс байвал яг энэ чи лайк дараад үлдээчих. За, сүү цагаан идээ нь бид бүхний эрүүл мэндэд ямар их ач тустайг нь би өнөөдөр хэлж өгье. За, ялангуяа монгол хүн бол за энэ сүү цагаан эднээсээ хэзээ ч холдож болохгүй гэдгийг бид бүхэн маш сайн санаж явах хэрэгтэй. За, өдөр бүр сүү уудаг хүүхэд бол одоо сүү уудаггүй хүүхэдтэй харьцуулахад 2-оос за 10 см одоо тийм одоо өндөр намын ялгаа байна гэсэн судалгаа байна. Тэгэхээр сүү цагаан идээгээ хэрэглэх нь өндөр болоход их ач тустай байх нь. За, тэгээ сүү цагаан идээнд бол тэр А болон за D, E, B-гийн төрлийн одоо зэрэг 26 төрлийн амин дэм бол агуулж байдаг. За, мөн цаашлаад кальци болон селен, магни гэх мэтчлэн 30 гаруй төрлийн макро болон микро одоо эрдэсүүдийг бол бас агуулж байдаг. Маш их олон талын ач тустай гэсэн үг. За, эрүүл мэндэд ямар одоо ач тустайг нь бас ингээд одоо номерлоод хэлж өгье. За, нэгдүгээрт нь гэвэл өндөр болоход их ач тустай гэдгийг бол бүгдээрээ ойлгож авлаа. Ялангуяа тэр ясны бат бөх байдал, за шүд илүү бат бөх байхад бол нөлөөлж байдаг. Үнэн нь бол одоо кальци болон фосфор агуулсан байгаа учраас тийм байж байна. За, хоёрт нь гэвэл булчин болон эд эсийг илүү ихээр одоо сэргийж нөхөн төлжүүлж байдаг. За, энэ нь болохоор одоо тэр маш өндөр тэр чанартай уурыг агуулж байгаа учраас ийм байгаамаа. Тэгэхээр ялангуяа хүүхэд залуучууд маань илүү ихээр тэр дасгал хөдөлгөөн хийх, илүү бие бэлтрийн хөгжил сайтай байх, эрүүл байхад бол мэдээж тэр булчин эд эсийн одоо нөхөн төлжилт, одоо сэргэлт бол маш чухал байдаг байх нэ. За, гуравт нь гэвэл за тэр одоо чанартай нойрыг илүү сайн авах, за мөн одоо илүү сайн тайвшруулахад бол одоо илүү сайн ач тустай. За, тэгээд мэдрэл болон за тархины үйл ажиллагааг илүү сайн дэмжиж өгч байдаг. Энэ нь болохоор тэр B-гийн төрлийн маш олон одоо амин дэмүүдтэй холбоотой, за мөн Е одоо витаминтай бас холбоотой байх нэ. За, дөрөвт нь гэвэл дархлааг илүү сайн дэмжиж өгч байдаг. За, ялангуяа тэр халдварт өвчин ханиад томооноос урьдчилан сэргийлэхэд илүү сайн ач тустай. Энэ бол одоо А витамин болон за D витамин, за мөн одоо B12 витамин агуулж байгаатай бас холбоотой байх нь. За, тавд нь гэвэл гэдэсний тэр одоо ашигтай бактерийг илүү сайн нөхөж өгөх хамгийн одоо өндөр одоо агууламжтай зүйл бол өөрөө одоо сүү цагаан идээ байж байдаг. За, тэгээд энэ нь бас давхар хоол боловсруулах үйл ажиллагааг бас дэмждэг байх нэ. За, тэгээ өнөөдөр ааруулын ач тусыг ярьсных, за сүү цагаан идээний ач тусыг ярьсных нэг зүйлийг бас та бүхэндээ мэдээллийн чанартай хэлээд өгчээ.